За Дундгой аймгийн Цагаан овоос маань нутагт болж байгаа. Найзын Цагаан овооны тохилго хурдан азарганы уралдаа 18 хурдан азарга 10 км алсаа шандсарж байгаа. За өнөөдөр уралдааны үзүүр аваа гараад ирсэн. Элгэвчин нэмнэтэй зээцэг. За хул азарга бол Дундгой аймгийн Цагаан овоос маань буян дөгтхийн Түмэнбаатарын хурдан хул азарга байна. За энэ наадлаар хонгор азарга яваад байгаа. За үзүүрийн зээр зэрэг дээр нэг очиж гад номерыг харж байгаа. За нэг 15 номертай Ган төмрийн өлзий үерийн хурдан хараа зэрэг чинь дөрөв дээр гараад ирсэн харагдж байна. Лантугийн Алтан уйгийн унган номхтой хурдан хараа зэрэг байсан. За зайн дээр яваад байгаа Хэрал заазар Дундгой аймгийн Дэлгэр хангай сумын үе яж. Батцгийн бонжиглын хурдан Хэрал заазар байна. Өнгөрсөн жилийн Дундгой аймгийн Дэлгэр хангай сумын дөх 100 жилийн ойн баяр наадамд айрагдж байсан Хэрал заазар байна. За дөрөв дээр Лантугийн Алтан уйгийн унган азарга ган за 15 номер чинь Чин зүрхийн Алтан булгийн хурдан хараа зэрэг явж байгаа. За 5 номер хул азарганы номер. За 3-ын хул азарганы номер чинь 066 Цэрэндовгийн лагсрынгийн хул азарга гэж хул азарга мордсон байсан. За өнгөн дээр яваад зэр зэргийн номерыг нэг харж та. Зэр талцаа азарга өмнө Мантлаагаас ирсэн зэр талцаа азарга байсан. За Батцгийн буянжиргалын хэр талцаа азарга 4 дээр. За 145 номертой нэг хэр азарга энэ орж ирсэн байна. За 145 номер гэдэг бол Өөрөнгө аймгийн Дундгой аймгийн Сайхан овоос өмнө ган төмөрийн өлзий үеийн хурдан хэр азарга байна. Өсгийсгээ хэр азарга. За 35 номертой зэр талц азарга энэ гол гараад ирсэн. Энэ Өвнөгөө аймгийн Мандлаа сумын үеч Бавуугийн Баатар зэрэнгийн дөрөв үйл ширсган зэр талц азарга явж байна. За өнгөн дээр яваад хул азаргын номер хэд вэ? За урд талд нь ган төмөрийн өлзий үеийн хэр азарга байна. За Бавуугийн Баатар зэрэнгийн зэр талц азарга 5 дээр. За Батцгийн буян жаргалын хэр талц азарга зөв талаараа авшуу хөлгöd харагдаж байна цаа талд нь. За зэр зэрэг номер хэд вэ? За 121 номертой зэр зэрэг улам очир хотын улам баярын хурдан зэр зэрэг байна. 50 дээрээс хөтлөөд эхэлсэн. За одоо бол 3 дээр гараад ирсэн явж харагдаж байна. За Батцгийн буян жаргал Дундгой аймгийн Дэлгэр хангай сумын аймгийн алдарт байж Мөнхтгогийн Батцгийн хөө буян жаргалын хурдан хэр заазар өнгөрсөн жил Дэлгэр хангай сумын төгс 100 жилийн баяр наадамд айрагдчихсан хурдан хүлэгтэй. За өнгөний хулаа зэргийн номер чинь 105 юм уу? За нэг 100 хэдтэй номер байгаа даа тийм ээ. За 30 бүртгэл дээр ийм хулаа зэрэг байхгүй л 0.15 номертой хулаа зэрэг Өөрөнгө аймгийн баян гулсан байж Батцгийн даваа зэрэнгийн хулал гэж орж ирсэн байх юм. За 105 номер бол бүртгэл дээр байхгүй гэдэг харагдаж байна. Хулаа зэрэг. За 066 Цэрэндүгийн лагсрынгийн урдан хулаа зэрэг мордсон. За буян дөгтгийн Түмэнбаатарын хулаа зэрэг 21 номертой мордсон. За ингээд 5 газар гараад ирсэн. Аман үзүүн дээр нь 145 номертой мордсон. Өөр дунд аймгийн Сайхан ус мөн ган төмөрийн өлзий урдан хэр зэрэг байгаа. За 3 дээр нь Батцгийн буян жаргалын хэр заазраг. За цаатлаар нь нөгөө зэр талцаа азарга хошоо өрлөгөөд эхэллээ. 35 номертой хэр зэр талцаа азарга бол Өмнө аймгийн Мандлаа ус мөн Бавуугийн Баатар зэрэнгийн хурдан зэр талцаа азарга байгаа. За жаах үлдэхгүй. Эхний 5 азарга бол ингээ сайхан гараад ирсэн. За 6 зэр азарга, 7 хул азарга, 7-гийн хул азаргын номер 21. За Өөрөнгө аймгийн Дундгой аймгийн Сайхан овоос өмнө байж буян дөгтхийн Түмэнбаатарын хурдан хул азарга байна. 21 номертой мордсон. 7 дээр өргөшилж байна. За нөгөө 15 номертой мордсон. Дундгой аймгийн Дэлгэр хангаас өмнө Чин зүрхийн Алтан булгийн хурдан хонгор азарга, Лантугийн Алтан уйгийн унган номхтой хараа зэрэг 8 дээр юм байна. За 7 8 9 дээр зэр зэрэг 10 дээр дахиад зэр зэрэг гарч ирсэн. За номерыг нэг ортож харчвал. За эхний 5 азарга. За 111 номер 111 номер Дундгой аймгийн Сайхан ус өмнө 94 мөнхийн ордон хонгор зэрэг байна. За хараа зэрэг 6 7 дээр. За Өөрөнгө аймгийн Дундгой аймгийн Дэлгэр хангай сумын үеч Дамны зүрэнгийн халиуа зэрэг нь голд явж байна. За наадлын хонгор зэрэг чи 200 хэд үү? За 230 номертой Өмнө аймгийн зохицсон юм Баатрын одмогногийн хурдан зэр зэрэг байна. За 209 номертой хонгор зэрэг Дундгой аймгийн Сайхан ус өмнө Жамин дэржи өндөр жиргэлийн хонгор зэрэг сүүлгүй хонгор зэрэг яваад байгаа. Жамин дэржи өндөр жиргэлийн хонгор зэрэг ар дээр нь Дамны зүрэнгийн халиуа зэрэг явж байна. За 45 номертой зэр зэрэг бүртгэл дээр хараахан байхгүй юм шиг байна да. За 81 номер 82 номертой зэр зэрэг Дундгой аймгийн Сайхан ус өмнө Ойдвын командын зэр зэрэг гэж бүртгэгдсэн харагдаж байна. За 256 номер бол Дундгой аймгийн Сайхан ус өмнө Норуу гүндэг магийн Адсигийн хурдан зэр зэрэг байна. Хурдан бор алзаа зэрэгтэй байсан. Лантугийн Алтан уйгийн унган хурдан бор азарганаас энэ бүс нутагт олон удаа харагдуулсан Норуу гүндэг магийн Адсигийн хурдан зэр зэрэг энэ бүү азарганы 5 дээр. За байраараа бол 12 дээр явж гэн гэсэн үг шүү зэр зэрэг. За 82 номер Дундгой аймгийн Сайхан ус өмнө Ойдвын командын хурдан зэр зэрэг байна. Аймгийн алдарт байж Нэртвэш Ташдундгийн ойд юу инк мандахын зэр зэрэг 82 номертой мордсон. За 111 номертой мордсон хонгор зэрэг бол Дундгой аймгийн сайхан уусан гэж 94 мөнхийн ордон хонгор хамцгаа хонгор зэрэг яваад байна. За чин зүрхийн Алтан булгийн хурдан хараа зэрэг 8 дээр гарч ирсэн байгаа. Монголын Дундгой аймгийн нарны бүлэг Морис Бодоштой холбооны тэргүүн Лантугийн Алтуугийн унан тонготой хараа зэрэг байна. За цаатлаар нь инк мандахын зайрд. За 111 номертой мордсон Дундгой аймгийн сайхан уусан гэж 94 мөнхийн хамарцгаа хонгороо зэрэгсэн 3 азар боо яваад байгаа. За хуулаа зэрэг чинь өнгөлөөдөөс хуулаа зэрэг чирээ хойшлчихсан юм шиг байна шүү дээ. За 0.5 номертой Өвөрөн аймгийн Баян голсны Батцгийн даваа сүрэнгийн хонгорол гэж явах юм. За 105 номер гэж бол бүртгэл дээр байхгүй. За энэ баг мөн бах та. Өвөрөн аймгийн Баян голсын гэж Батцгийн даваа сүрэнгийн хонгорол зэрэг энэ байх нь. За 27 номертой зэр зэрэг урд нь яваад байгаа. За 87 л гэж байгаа 27 20 байхгүй юм болов. За 1027 номертой зэр зэрэг байна. Энэ Дундгой аймгийн сайхан ус мэж Баяр сайхны мөнгөтэй урдан зэр зэрэг юм байна. Аймгийн алдартай Цэрэн ботын Баяр сайхны хүү Мөнх батын зэр зэрэг юм шүү энэ. Цээж нэмнэтэй зэр зэрэг. За төр мөнхийн 94-ийн ордон 94-ийн төр мөнхийн ордон онгор цагаараас орж ирсэн. За 82 номертой Ойд Вэнг мандахын зэр зэрэг гээд сайхан овооны бас нэртэй хоёр аймгийн алтартын хөөгтүүдийн азаргууд энд орж ирж байна. За чин зүрхийн Алтан булгийн хараа зэрэг 10 орчим дөрвшилж байгаа. За өнгөний нэг дөрвөн азарган дээр очих уу да. За одоо ингээ өргөжлөө. За зам бол бас тийм сайхан биш вэ. Найзын цагаан оны тахилга болж байгаа энэ газрын хуралдааны зам бол бас дэрс ихтэй, бут ихтэй. Түрүү чи морд их хол алдчих юм уу гүйцэхэргүү ийм замтай юм блэ. За өнөөдөр бол 6 насны мөр хөтөж уралднаа. 1994 оноос наашаа энэ сайхан хайрхан нэг бол жил болгон дахиж. За Жагварлын бол Баатарлан бол санаачлан дахиж одоо ингэж зохион байгуулдаг энэ сайхан уламжлалтай. Өнөөдрийн тахилгын хоёр наадамд бол одоо Ар Монголын алдарт өрөөлч Бархсан Эрдэнэбаатар ирж тэнгэрээс одоо хургууж өрөөл тавьсан байгаа. За 111 номертой хонгор зэрэг маань Дундгой аймгийн сайхан уусан юм 94 мөнхийн урд хамарцгаа хонгор зэрэг байгаа. За урд тал дээр нь бол 82 номертой Дундгой аймгийн сайхан уусан аймгийн алдарт байж Ойд бихүү аймгийн алдарт байж Инк мандахын урдан зэрэг зэрэг байна. За 1027 номертой зэрэг зэрэг Дундгой аймгийн сайхан уусан аймгийн алдартай Цэрэн ботын Баяр сайхны Мөнх батын зэрэг зэрэг байна. За хүүхдүүд бүр бүгд аймгийн алдарт болсон доо. Баяр сайхны Мөнх бат мөнх сайхан гэд би. За Батцөхийн мөн жаргалын хэр алзаа зэрэг дөрөв дээрээ явсан хэвээр байна. Дундгой аймгийн дэлгэр хангасан Морис Бодоштой холбооны тэргүүн Дундгой аймгийн дэлгэр хангасан засаг даргасан аймгийн алдарт яаж Мөнхтгогийн Батцгийн хүү Буян жаргалын урд хэр алзаа зэрэг. За энэ өнгөрсөн жил Монгол улсын алдарт жаргал сайхны Эрдэнэ төгс дээр уягдаж Эрдэнэ дэлгэр хангасан мынхан 100 жилийн баяр надад найр гэж урдаа алзаа зэрэг дөрөв дээр яваад байгаа. За өнгөн дээрээ 35 номертой мордсон Өмнө аймгийн Мандлаа сумын гүйж Бавуугийн Баатар цэрэнгийн дөрөв үйл шээцгаан зэвтэл цацар гараад ирсэн. Аман хөөзөн дээр 145 номертой Дундгой аймгийн сайхан уусан гүйж Ган төмрийн өлзий хоёрын хордоо хэрмэр байна. Хэр азарг байгаа. За өнгөрсөн жил сайхан уусмынхан 100 жилийн өмнө баяр наадамд их насны мөр харагдсан санагдаж байна шүү. Өлзий хоёр байж. За 3 зэр зэрэг чинь ямар номертой вэ? За 121 номертой Очир хотын улан баярын ордон зэр зэрэг 3 дээр юм байна. За Өвөрөн аймгийн Төвөрг сумаас өртөлж байгаа бол Очир хотын улан баярын зэр зэрэг 3 дээр өнгөн дээр Бовгон Баатар цэрэнгийн хурдан зэр тал цацар гараад ирсэн. 35 номертой хөндөд дөхөө хөтлөө гаргаж байгаа харагдаж ирсэн. Өмнө аймгийн Мандлаа сумын байж Бовгон Баатар цэрэнгийн хурдан зэр тал цацар өнгөн дээр ам ууцун дээр нь сайхан сумын байж Ган төмрийн өлзий хоёрын хурдан хоёр зэрэг айргийн 3 дээр Очир хотын улан баярын хурдан зэр цацар. За 4 дээр Дундгой аймгийн Дэлгэр хангай сумын байж Батцгийн мөнжил ярил цацар явж байгаа. За 5-ын хулаа зэрэг нь номергүй нэг хулаа зэрэг бүртгэлгүй хулаа зэрэг яваадсан тэр үү. За 21 номертой Дундгой аймгийн сайхан уусан байж Буян дэвтгэн Түмэнбаатарын хурдан хулаа зэрэг 5 дээр юм байна. За 6-гийн зэр зэрэг нь болохоор 82 номертой зэр зэрэг гараас ороод ирсэн үү. За Ойд Вэнг мандахын зэр дараас ороод ирсэн юм болоо да. 82 хаа. За тийм байна. Аймгийн алдарт байж Ойд Вэнг мандахын зэр зэрэг гараад ирсэн. За хээр алзаа зэрэг чинь жаахан үлдэх маягтай байна. Нодон дэлгэр хангай сумынхаа 400 жилийн өмнө яг ингэж оролдож байхдаа айрагдсан шүү дээ. Суудгүй юм байлээ. Их ингэж ангаад өгдөг онцлогтой зэрэг юм байлээ хээр алзаа зэрэг. За Ойд Вэнг мандахын зэрд Дундгой аймгийн сайхан уусан гэж Буян дэвтгэн Түмэнбаатарын хулгайдаг хоёр зэрэг ингээд 4-5 дээр яваад байна. За өнгөн дээр Дундгой аймгийн Өмнө аймгийн Мандлаа сумын гэж Бавуугийн Баатар цэрэнгийн хурдан зэр тал цацраг байгаа. За ам ууцун дээр нь 145 номерт амарцсан Дундгой аймгийн сайхан уусан гэж Ган төмрийн өлзий хоёрын хурдан хоёр зэрэг байна. За айргийн 3 дээр нь Очир хотын олон баярын хурдан зэр зэрэг байгаа. За нэг жаахан сууж үлдэх үү. За ер нь барай ойртсон бол уушаа нэг даваад орно. За 5 6 4 5 6-гийн 3 азраг. За хол азраг нь бол Буян дөхтгөн Түмэнбаатарын хурал угаа. Зээрд нь бол аймаг алдарт байж Даштамдгийн ойд бүү инк мандахын урдан зээр зэрэг. За цаагаар нь бол Дэлгэр ангаас өмнө байж Батцгийн мөн жиргэл хээрэл зазраг ингээд 6 азраг явцсан. За долоо дээр баяр сайхны мөнх хотын зээрдөө 1027 номертой мордсон Дундгой аймгийн сайхан уусан мөн ирээд аймгийн алдарт байж баяр сайхны мөнх хотын зээрд гарч ирлээ. За нөгөө төр мөнхийн Ичин нурмын төр мөнхийн урд хамарцгаа хонгор азраг 111 номертой мордож 8 дээр гарч ирж байна. За хонгор азраг чи үзүр рүү очиндоо. Хонгор азраг зээл азраг хоёр үзүр хэд азраган дээр очихоор явган байна. За 111 номертой Дундгой аймгийн сайхан овоос минь гэж Ичин нурмын төр мөнхийн урд хамарцгаа хонгор азраг урагшилнаа. За 1024 1027 номертой мордсон баяр сайхны мөнхтэй урдан зээл азраг урагшаа тууллаа та. Аймгийн алдарт Сэрэн Батын баяр сайхан гэж хурдан хулаасаргаа Дундгой аймгийн Эрдэнэ долоос мөн баяр наадамд ч төрүүл гэж байсан юм сайн үе юм. За хүүхдүүд нь бүгдээр аймгийн алдарт байж 2015 оны говь шингэн шиг наадамд хурдан хонгор азаргаа айрагдуулж исэн. Хурдан загал азрагтай, хурдан хонгор азрагтай, хонгор халзаа азар 2008 оны сайхан аваас ундулсан Мандлын хурд улсын бүсийн уралдаанд алдар соён бүрэн азаргыг дэлгэрүүлж байсан. Тэр баяр сайхны мөнхтэй хурдан зэрэг зэрэг яваад байна. За 21 номертой сайхан уусан үеч буян дөгтгийн Түмэнбаатарын хурдан азарга явж байгаа. За өнгөний дөрөв азарганы байр солигдог байгаа. За зэр талцсан азаргач ирнэ. Гарсан цагаасаа ирнэ. Хөтөлсөн дөө. Өмнө аймгийн мандлаа болсон мөн үеч. Бавгийн Баатар сэрэнгийн хурдан зэр талцсан азарга өнгөн дээрээ байр аман хузуун дээр Дундгой аймгийн сайхан болсон мөн үеч. Ган төмрийн өлзий үеийн хурдан хээр азарга яваад байгаа. За 3 дээр нь Очир хотын улам баярын хурдан зэр азарга. За дөрвийн зэр азарга нь 82 номертой зэр азарч ороод ирсэн шүү дээ. Дундгой аймгийн сайхан болсон аймаг алдарт байж Ойдвийн командын хурдан зэр талцсан азарга байгаа. Зэр азарга байгаа. За сайхан овооны хоёр азарга яваад байгаа. За Очир хотын улам баяр чи харьяал тодорхойгүй бүртгүүлсэн харагдаж байх юм. За Өмнө аймгийн Мандлаа сумаас дөрвөлгүй сайхан овоо сумаас дөрвөлгүй гэдэг дөрвөн азарганы хооронд уралдаан болно. За гурвын зэр азаргач харин жаахан ухас хийсэн дөрөгшөө. За хээр азаргачаас тийм амар хаалтж гарган байна. Өнгөн дээр зэр талцаа. За зэр талцаа азарга бол хүүхэд огт гар хөдөлгөөгүй явж байгаа шүү дээ. Өсвөр дээр ер нь халзаа азарга нилээ салж магадгүй шүү. Өмнө аймгийн Мандлаа сумын үеч. Бавуугийн Баатар сэрэнгийн хурдан зэр талцаа азарга өнгөн дээр яваад байгаа. 35 номертой болсон өнөөдрийн уралдаанд. За одоо халдсан азарганы өгöd гар хөдлөсөн нэг хоёр сайхан үтэн өмрийн залтай болоод зайгаа аваад эхэллээ. Энд бас нэг сүрхий олон боттой юм байна. За ботгаараа тэгээд газар сайхан уужирчнаа. За барай ороход нэг 300 метрийн зайл үлдэж байна да. Барай явдаг зүрх орж ихэд Дундгой аймгийн сайхан овоос өмнө найзын цагаан овооны тахилга 6 насны урд мөрдийн уралдааны салхийг хагалж Атон сүргийн манд азраг уралдаж байгаа. Өмнө аймгийн Мандлаа сумын уяач. Бавуугийн Баатар зэрэнгийн урдан зэр талцаа азаргаар төрүүлж идэж явах шиг байна. Ам үзэн дээр нь 145 номертой Дундгой аймгийн сайхан овоос өмнө ган төмрийн өлдсөн үеийн урдан хээр азарга байгаа. За Ойдвинг мандахын урдан зэр зэрэг Очир хотын улам баярын зэр гэсэн хоёр азарга нь 4 3 4 дээр байгаа да. За Очир хотын улам баярын зэр зэрэг 4 рүү болоод за 82 номертой мордсон Ойдвинг мандахын урдан зэр зэрэг 3 рүү болоо ороод ирлээ. За зэр талцаа азарган дээр бол очихооргүй байна. Хээр азарга муу зүүн дээр. За ингээд Дундгой аймгийн сайхан овоос өмнө нутаг найзын цагаан хооны тахилга хурдан азарганы уралдаанд Өмнө аймгийн Мандлаа сумын үеч Бавуугийн Баатар зэрэнгийн хурдан зэр талцаа азарга төрүүлэн гэж түмэн олныг баясгаж байна. Бавуугийн Баатар зэрэнгийн зэр талцаа азарга төрүүлж байна. За арын 3 азарга бөөндөө орж ирсэн шүү. За их хойгоор яваад харагданда тугны заавтлаар гарчих бай дээ. За туг бол нэлээ урдуур байгаа шүү. За ингээд Дундгой аймгийн сайхан овоос өмнө найзын цагаан хооны тахилга хурдан азарганы уралдаанд Өмнө аймгийн Мандлаа сумын үеч Бавуугийн Баатар зэрэнгийн зэр талцаа азарга тугны цаа за орсоо аман өзөө ган төмрийн өлзий үеийн урдан хээр азарга. За Очир хотын улам баярын урдан зэр азарга орсон. За аймгийн алдарт байж Ойдвинг мандахын урдан зэр азарга ингээд дөрөв азарга орчлоо. За Айргийн 5 Дундгой аймгийн дэлгэр ангаас минь байж Бацгийн буян жаргалын хээр алцаа азарга орлоо. 1027 номертой мордсон Дундгой аймгийн сайхан уусан аймаг алдарт байж баяр сайхны мөнхөтийн урдан зэр азарга 6 дурталж байна. За 21 номертой мордсон буян дөхтөн Түмэнбаатарын хул азарга мөнх байна. За буян дөхтөн Түмэнбаатарын хул орлоо. Араас нь 111 номертой мордсон Дундгой аймгийн сайхан уусан Ичин нурмын төр мөнхийн урдан хонгор зэрэг орлоо. За 87 номертой хээр зэрэг араас ороод ирсэн. Өөрөнгө аймгийн төгрөг сумын үеч Цоодлын баярагийн хээр зэрэг араас орж ирээд 9-өр ордож байна. За өөрийг өөрийгөө сайхан танилцуулахгүй. Би Дундгой аймгийн сайхан овоос өмнө Адигийн Баатар тэгдэг. Дөрөв байна. За Мантлавгийн нэр дээр тавьсан байна. Тэгдэ энэ хүн азар ах уу. Өмнөгөөгийн Мантлав сум үес Бовгийн Баатар гэдэг хүн азар байна. Ааха. Яаж ямар амжилт үзүүлсэн азаргаа? А энэ түрүүнд өмнө нэг хоёр бага насанд айрагцсан азар. Энэ жил анхны үегаар ирж байна. Хан уягаар урдж байгаа. За энэ наадмаас ямар эд нас номертой ирв? Аа 3 4 нас номер байгаа. Нас. За баярлалаа амжилтсан. За ингээд Дундгой аймгийн Сайхан уусан нутаг Найзын цагааны тахилга хордоо азарганы оролдоонд 19 орд азарга оролдоод Өмнөгөө аймгийн Мандлаа уулсын мөнгөж Бовгийн Баатар зэрэнгийн хордон зэр зал азарга түрүүмэг навалж байна. За Дундгой аймгийн Сайхан уулсумаас Ойд Венг мандахын зэрд Уланбаярын зэрд за мөн Дундгой аймгийн Өлзөд Сайхан уулсын мөнгөж ган төмрийн Өлзийн үерийн хулгасан азарга хээр азарганууд айрагдлаа. За айргийн тавдал Дундгой аймгийн Дэлгэрэн гасан мөнгөж Бацгийн буян жаргалын ордон хээр алз азарга өнгөрсөн жил Дэлгэрэн гасан 100 жилийн яд айрагж өнөө жил Найзын цагааны тахилга хоёр наадам 5 дурдлаа.